жүжиглэлт Америк жүжигчин хүн гэдэг бол асар их тийм үгүй үл гэсэн юмнууд л байн сонсогдсон шүү дээ. Аа. Би ч гэдэг бараг 200 300-аад кинон шалгасан баг. Тэгэл ер нь бол би багасаа л нэг за жүжигчин болъё гэж амар их мөрөддөг байсан. Тэгээд ер нь бодсон л доо. Аа. Би ер нь яагаад хүн чинь ганц л удаа амьдрэн шүү дээ, тий. Тэгээд хүн ганц удаа амьдрахтаа ад жаргалаар дүүрэн амьдрахыг ер нь хүмүүс хүсдэг шүү дээ. Маа найз охин маа намайг инспайр хийж өгөөд тэгээд шууд би жүжигчин болохоор шийдсэн. Шууд шийдсэн аа. Хамгийн гол чухал зүйл бол ямар ч кинон дээр очоод оо муухай ажилтай байх юм бол хин шунтай ажиллахыг хүсэхгүй шүү дээ. Үзэгчтэй. За манай ням гараг бүр та бүхэнд хүрч байгаа онлайн зөвлөмж нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Энэ удаагийн маань дугаарт та бүхэнтэй уулзахаар яг одоо Америк нэгдсэн улсаас Лос Анжелес хотоос манай нэгэн оролцогч маань оролцоход бэлэн болсон байна. Оролцогчид танилцуулъя. Сайн байна уу? За сайн байна уу. Баярагийн сосор орон байна. Нэг хэсэг нэг реклам яваадсан шүү дээ. Нэг хүүхэн монголоор яриад тэр рекламыг хүм болго үзэл энэ Монгол залуу юм энэ хаана юу хүн яваад байна гэл хүм болго ярьдаг үсэр штэ энэ болгай хам шиг туур туур хирота анжен ден фор кейк хүшэл баг хант орто ихти хэлэтэ орто заник төш Тэг өнөөдөр ингээд өөртөө чи яг ингээд нүр тулаа танилцаад ярьсах боломж олд их зүйл байна. Америкт очиад хэр удсан бэ? Яг хаана амьдарсан бэ? Би ч одоо 12 жил болж байна шүү дээ Америкт. Анх 17 настайд Пенсильвания мужийн Шарлрой гэдэг хотод хай скулын оюутан солилцоогоор ирчихсэн. Тэгээд тэнд нэг жилийнхаа Америк руу 12 дугаар senior year-аа дуусгаад тэгээд Монгол руугаа нэг буцаад тэгээд ер нь Америкт сургууль сураад ер нь эдгэх юм болж сорилттай болъё гэж хидээ дээшээ коллеж даплай гэдэг тэгээд Калифорнид хам ирж исэн. Баахан Холливуудын кино үзэж алцаа хэвчээ цагдаа болох юм. Тэгээд Америк гээл. Тэгэл цагдаа болъё гэж их боддог байлаа. Тэгээд цагдаа ер нь тэгээд яваг үлтэй. Аха. Тэгээд дараа нь манай юу авга их чинь ихч болох лээ бас байдаг аахгүй юу оглон дотод тэгэл чи манад авга их чинь маань нөхөр төмрөө гэж ах байт энэ тэгэл төмрөө ах нэр мужаа байдаг аахгүй юу одоо хаус маус барьдаг гэрийн дотоод засал мас л идэг тийм тэгэл за чи юу нахи хадуур ажиллаа шүү чи мужаан болё шүү гэл тэгэл тэгэхээр бодож үзэл мужаан ч хойч юм уу гэл тэгээд Бараг манай доогшлонд гэдэг маань найзад мэдэж байгаа хөхтэй энэ сотмаа тэд нэр соги гэдэг нэмаад соги гэж тоддог. Тэгээд соги болохлээр нэг олон хүнд мэрэгчлээ болох гол үзэл өгдөг. Тэгэл хэдэн ч мэрэгчлээ болсон юм бөө мэд тэгэл тэгээд. Тэгэл ер нь зөндөө юм хийж үтсэн яг толгойд ч бас сайн орж ирэхгүй л байна. Тийм тэгээд коллежд ороод би чинь accountant те одоо санхүүч accountant дээр тэгэх аккаунтантар суржгаад мангар уйтгартай санагдаад ирсэн баа тэгээд за энэ аккаунтыг чи ер нь л хэцүү мэрэгчлээ нада би чи ер нь нэг жоохон урлагийн тал руу гал юм сонирхоод байх шиг байна гэд ер нь өөрөө бодсон л доо тэгээд манай ээж болохоор Монголд зах зээлээс өмнө буталны дизайнер хийдэг юм байсан байхгүй бүр тийм ээж бүрөө гэдэг тэгээд Нилээн амжилттай гутлын дизайнер байсан. Тэгээд зах зээл босны дараа тэгээд угаасаа бизнеснүүд нурж эхэлсэн шүү дээ. Тэр үед. Тэгээд бизнеснүүд нураад тэгээд
ээж маань гутлынхаа бизнесийг ресторан болгосон юм. За яг тэр ч яг тийм. Тэгээд ер нь бол маань ээж маань сонирх угаасаа мөрөөдлөлт угаасаа гутлын дизайнер өөр урлагийн хүн. Тэгээд манай би ээж ха талын эмээг өөр өссөн баггүй юу. Тэгээд манай эмээг болол тэр гама гэдэг уран хатах молч энэ байсан. Аа за. Аа тийм. Тэгээд манай өвөөг маань чатамба гэт өвөө байсан. Тийм. Тэгээд өвөө маань болол тэр сэлбэр чин дархан тэгээд зураач юм байсан баггүй юу. Тэгээд ер нь миний баг нас бол тэгээд ер нь урлагийн хүмүүсийн дэргэд л өссөн л дээ. Ээж маань гутал хийгээл эмээ маань хажууд татгамал хийгээл өвөө маань тэнцээ төмөртөө ноцлотол сэлбэр мэлбэр хийгээл дархам арх хийгээл тийм эс. Тийм тэгээд ер нь маш их удаан бодож үзсний дараа ёо за би ч ер нь тувцсны дизайнер болвол ер нь ээж хаа мэрэгчлэг өгүүлж аваад тэг ер нь ээжигээ баярлуулъя л гэж бодсон л тоо. Тийм тэгээд тувцсны дизайнераараа ер нь сурваа. Тэгээд сураал лсэн. Ер нь бол угаасаа л таалагдсан. Тэгээд бас их хэцүү нэгж л тээ. Шүнжгөө нойргуулсан. Шүнжгөө юм ойдсон, зураг зурна. Би ер нь зурагтай жоох муу л та. Гэхдээ яг хөө тэгээд компьютер дээр угаасаа Adobe Illustrator энэ төр угаасаа зургийг гаргахдаг бол тэр нэг зурх шаардлагагүй болсон одоо үед бол. Гэхдээ мэдээж угаасаа зурх нь чухал. Тий. Тэгээд тэрүүгээрээ би чинь assessment degree одоо Монголоор бол одоо юм аа тий. Assessment degree аваад би ч одоо өөрийнхөө мэрэгжлийг тодорхойлох гэж би чинь тэр коллеж ч одоо баг 2-3 жил сурцсан уу. Тэгээд дараа нь яг мэрэгчлэрээ сураад 2 жил болоо. Ер нь бол assessment degree авах гэж баг 5 жил болсон шүү дээ. Тийм. Тэгээд би Clinton Park гэд төгснөхөд дараа Clinton Park гэд манай дизайн ангийн багшихаа компанид туслах дизайнераар орж исэн. Тийм. Тэгээд манай Clinton Park компани маань болохоор зөвхөн эрэгтэй хүмүүстэй фокус хийж джинс үйлдвэрлэдэг тийм компани байхгүй юу. Тэгээд би ч одоо джинсний хоббитай шүү дээ. Таас агуул джинс хүмүүсч явдгийн. Тэгээд найз өхнө бас тийм болгосон. За тэр ч яг хөө. Тийм тэгээд тэнцээ би бараг 2 жил гар ажилласан. Тэгээд джинсэн дээр ажиллаа, джинс ойж эхлээд миний ойсон өөртөө бас нэг 2-3 өмд ойд өмсцөө бас. Өө за. Тэгээ нэг тийм тэгээд тэр ажилласаа ер нь бол нэг л бас л таалагдчих өгөхгүй л байсан л та. Ер нь бол би багасаа л нэг за жигчэн болъё гэж амар их мөрөддөг байсан. Тэгээд ягаад ч юм нэг л болсон юм шиг санагддаг бас. Тэгээд би ичимхийч байсан юм уу? Дээрэс нь бас найз нөхөд бас их хийнэ тэр үед чинь тэгэл аа юм аа гэл тэгэхээр чинь тэгэл эцэндээ болоод нэх өөригөө нэг хэл гаргаж чадахгүй. Тэгэл тэрний оронд сакс макс гэл нөгөө нэг амир тим спорт хөдөлтөл явсаар гал тэгэл таарсан л та. Тийм тэгэл ер нь их таалагдахгүй санагдаад тэгэд би тэр үед тэр компанид ажиллаж байхдаа би олон улсын бизнесээр бакалавраар сурч ирсэн. Сан Франциско Стейт Университид. Тэгээд би бакалавр аваад олон улсын бизнесээр аваад тэгээд тэр үед маань найз охин маань бас Лос Анжелс хотно кино директорын анги юу мэрэгчлэр сурч исэн бохгүй. Тэгээд лонг дистанс хийдсэн. Олон улсын бизнес ах мэрэгчлийг аваад тэгээд Лос Анжелс хот руу найз охинтойгоо амьдрах гэж нүүж очсон. Тэгээд нэг ер нь бол нэг хагас жил гаруй ер нь би толуусын бизнесээр ажил олох гэж ер нь хайсан л та бас. Угаасаа нэлээд түгээмэл мэрэгчэл тэгээд
бас ажил болоход бас хэцүү юм байлаа. Аха. За тэгээ одоо яг Лос Анжелес очлоо гэдэг чинь нөгөө их болог газар нь очлоо шүү дээ. Нөгөө сонирхолтойсэн зүйл байгаа. Тийм. Тэгээд тэгтээ бас яг тэр үед яг нөгөө нэг одоо миний толгой яг trigger хийгээг багхгүй одоо жижигчэн болё гэд мөрөөдөл маань одоо дэлгт одоо мөрөөдөл рүүгээ яг хөрөх үгүйгээ тэр үед яг шийдэвэл. Тэгэл яг хуу бизнесийн ха мэрэгчлэр хайжгаад нэг telecommunication sales person гэдэг одоо мэрэгчлэлтэй тийм одоо компаниудаар очиж ингээд энтхээ одоо Verizon гэдэг том гар утасны компани байдаг байхгүй юу? Сүлжээний компани. Тийм тэрэнд нөгөө нэг одоо тэдний бүтээгдэхүүн болох одоо нөгөө нэг plan гэж ярь тийм. Тэгэхээр тэднийг зардаг тийм salesman болсон юм. За тэгээд жижиг дунд үйл юу бизнесүүдээр явж ингэж тэдхийн планыг зардаг тийм нэг salesman мэрэгчлэлтэй нэг хальт нэг сар ажилласан юм аа. Тэгээд аа. Salesman гэдэг чинь бас л хэцүү мэрэгчлэл шүү. Аа. За. Тэгээд шууд нэг бизнес дээр очоод тэнгууд тэр нөгөө бизнесийн чинь хүн чинь за та юу танд юугаар үйлчлэх юм бэ гэвэл аа би танд юу Verizon plan зарах гэсэн юм аа гэхэл тэнгүү чинь оо бид нэр плантай гэхэл тэнгүү чинь гоё гоост манай план ийм танайх одоо ямар план хэрэгжилж байгаа вэ те тэгэл нөгөө планы нүгтэл нь муулаад тэгэл өөр хоо планыг зарах гэсэн ер нь тиймэрхүү л нэг зоригтой л тийм хэрэгжил байла. Тэгээд тэр бол надаа угаасаа таалагтаагүй тэгээд тэр үед маа найз охин маань сургуулаа төгсөөд бас ажиллаж исэн. Тэгээд маа найз охины хулан гэдэг багхгүй юу? Бараг монголчууд мэдэх байх та нөгөө баасан жоохон хулан нөгөө нэг universe based song дорж исэн. Аа. Тэгээд маа найз охин маань music video хийхээр шийдвээ. Тийм. Тэгээд тэрэнд нь намайг тоглоулъя гээд. Тэгээд би music video-д нь тоглоод тэгээд ер нь бодсон л доо. Би ер нь яагаад хүн чинь ганц удаа амьдрэн шүү дээ, тий. Тэгээд хүн ганц удаа амьдрахдаа дугаасаа happy одоо тийм ад жаргалаар дүүрэн амьдрахыг ер нь хүмүүс хүсдэг шүү дээ. Тэгэж техгүй тэгээд өөрөө хүсэж байгаа зүйлээ хав төлөө тэмүүлэхгүйгээр бусдын жишгийг дагаад нэг ажлыг хийгээд өөрөө амьдралыг хэн болгоод яах вэ? Хүн босныг дараа надад боломж байсараа л би яагаад энэ залуу насаа ашиглаад би өөрөө мөрөөдлийн төлөө яваагүй юм бэ гэсэн харамсалтай үлдмээргүй санагдаад тэгээд шууд би жүжигчин болохоор шийдсэн. Шийдсэн аа. За. За тэгээд шийдээд шууд ингээд бүх зөвлөлн гэдэг чинь хэцүү шүү дээ тийм мэдээж нэг шатаралыг бол дамжсан бах тийм одоо нэг хүмүүс яриад байгаа. За яг ямар шатаралыг дамжав? Яг энэ мэдрэгчлэр ингээд ийм юм төгөл тавихын тулд өөрөө бас амар сайн итэхтэй хаалчтай байх хэрэгтэй мэрэгтэй гэж хүмүүс бас ярьд юм биш үү тийм. Энэ талаар за ингээд эхлээсэн бас ингээд ярих уу? Аягүй сонирм байна. За тийм. За гэхдээ би санд байхдаа яг нэг хайлт жүжигддэг байсан юм аа нэг агентлт байсан Джон Касабланка моделинг центр гэж байсан байхгүй. Тэгээд яг уу тэр үед би бас орхиог жүжигчин болъё гэсэн бас бодолтой байсан юм шиг байна. Аа. Тэгээд тэр агентлагт хамаарагдаад нэг хальт нэг рекламуудад рекламч явах ганцхан реклам байсан л тэр үед одоо нэг Cisco networking system гэж үтдэж штэ. Нэг тийм том компани. Тэрний Америкт биш гадаад гаргадаг рекламанд нэг тоосон юм. Тийм. Тэгээд тэрнээс хойш бол нэг тэрний дараа Nike нэг рекламанд би шалгуулсан бохгүй юу? Аха. Тэгээд Nike реклам шалгуулад тэгээд энэ ч одоо callback гэж болдог бохгүй эргэн дууддаг. Эхний шалгуураад даваад дараа нь callback гэж болд юм. Тэгээд тэрэнд нь callback төр нь болохоор одоо нэгсэн доо за 100 хүн шалглалаа гэж бодсон шүү дээ. Тэгээд тэрний одоо таалагдсан одоо нэг 30 хүнийг авч үлдээд. Тэгээд тэрнээс нь дахиад шалгуулж өгдөг. Үгүй юу? Аа за.
Тэгээд 30-т нь ээ. За тэгээд дараад нь 2-т кол бэк нь болоод 10-т нь үлдлээ. Тэгээд 10-т нь үлдсэн чинь яг за одоо физикал одоо ингээд хувцас тайл те одоо хэр одоо нэг одоо булчин ширмэстэй энэ одоо хэр гайгүй биетэй мэтэй гэдгийг харах гээд тэгээд тайлсан чинь би ч одоо биеэрээ төрөн шивэстэй болж таарав. Аа тэгэлээ солихгүй. Тэгсэн чинь тэгсэн осодыг чинь болохоор ер нь бол хэцүү штэ. Аа яг уу ингээд мейк ап хийгээд ингээд ковер хийж болно. Гэхдээ айгүй их цаг ордог байхгүй нэг шивэсийг ковер хийхэд бараг цаг гарan болно. Тэгээд тэгэж цаг алж ясныхоо орон шивэсгүй хүмүүсэндөө байгаа юм чи ингээд угаасаа өөр хүн авна штэ. Тэгэж нэг жигдчихлээ Nike-гаас. Тэгээд яг хаа тэр бол угаасаа яг би сургуулахад дунддаг байсан бол тэр нэг тэгэл тэрёсний хүлээж аваагүй байхгүй угаасаа. Тэгээд за угаасаа би угаасаа л олон улсын бизнес мэрэгчлээ болох юм чинь тэгээ зүгээр хажуугаараа ингээд нэг жүжигл хобби майктаагаар явъя гэж ер нь бодож ирсэн. Тэгээд угаасаа хичээлч ихтэйд тэгээд энтгээ угаасаа сургуульч амир хичээлэр шахтдаг. Тэгээд тийм бол тэр ер нь цаггүй болоо тэгээ болцсон байхгүй. Аа. Тий. Тэр бол энэ анхны гараа байла. Аха. Тий. Тэгээд ер нь тэгээд мартагдсан байсан. Тэгээд жүжигчин болох ер нь худлаа юм байна тий. Угаасаа л олон ус юм биш үү юм чам. За тэгээд илээд ирээд тэгээд маа найз хүм маа намайг инспайр хийж өгөөд. Яалаа да тэр чин маа найз хүм тэгээ Монгол руу буцсан бохгүй юу? Угаасаа визэн дуусаад. Тэгээ визэн дуусаад Монгол руу буцаад. Тэгээд би энчээ найз хүмөө явсныхаа дараа тэгээд ганцаараа бодож үзээд. За ер нь жүжигчин болох нь л угаасаа зүг юм байна гээд. Тэгээд хамгийн анхны гараа бол угаасаа хайдшот буюу одоо тэгээд өөрөө энчээс энэ хүртэл зургийг ингэж хуулж нэг вебсайт нот дээр тавьж штэ одоо ер нь бол Америкт дөрвөн гол вебсайт байдیں۔ Актруудын одоо нэг ажил олддог. Нэг нь болохоор хамгийн их эрэлт хэрэгцээтэй нь болохоор Actors Access гэж байгаа. Дараачих нь болохоор LA Cast гэж байгаа. LA Cast нь болохоор Casting Network гэдэг том компани сүлж дээ нөхгүй юу. Яг уу хаасааг Сан Франциско кастинг гэж байгаа, LA кастинг гэж байгаа, Атланта кастинг гэж байгаа. Тэгээ яг уу илээд кастингт мөртгүүлээд тэгээд аа back тэрний дараа нь casting frontier гэж байдیں۔ Тэгээд backstage гэж байдیں۔ Backstage нь болохоор яг уу ер нь бол киногоор сурч байгаа оюутнууд өөрсдийнхөө кинонд ингэж үжиж авъя гэсэн тиймэрхүү зарууд ер нь тавьдаг. Тэгээд жоохон мэрэгжлийн бус тим прожектууд ер нь тавьддаг байхгүй багсдаг тийм. Гэхдээ бол яг хаяа бол дажгүйнүүд болчихдог. Аа. За тэгээд судалж үзэж байгаад тэгээд тэд бүгдээр нь бүртгүүлвээ. За. Тийм. Тэгээд ер нь бол хайдшот бол хамгийн сайн хайдшот бол ер нь бол 400-аас 500 долларт ер нь тэгээд нэг зүрэг авахултай шүү дээ. Амар үнэтэй. Оо за. Тийм. Тэгээд тэр бол ерөн жүжигчин үний Америкт жүжигчин үний өөрийгөө сурталчдаг ганцхан том сурталчлаа бол тэгээд одоо фильм мейкер чинь угаасаа тэр вебсайтанд ороод жүжигчнээ сонгож авахдаа шууд тэр зургнаас нь сонгоод авна шүү дээ. Тэгээд хараад хамгийн одоо анхны сэтгэл яаж төрнө тэр зургч нь хамгийн чухал үүрэг гүйцэтгэдэг. Тэгээд тэр зураг ахуулахдаа угаасаа камерны яг өөдөөс нь хараад одоо ахуулах ёстой байдаг. Тэгээд эмтгэхийн Америкийн одоо фильм мейкерүүдийн хэлдгээр бол одоо нүд хамгийн чухал. Фильм ёо кино жүжиглэлт бол угаасаа нүдээрээ хамгийн их жүжиглдэг байхгүй юу? Кино жүжигчдэд бол. Тэгээд ер нь хамгийн ихлэд бол eye contact гэж нэг гэсэн үг. Чиний өөрөө чин headshot гэж хараад тэгээд чамаа сонгож авдаг. За тэгээд анхны гараа бол тийм Craigslist-ээс би харж байгаа. За хамгийн хямдхан headshot юу байна аа? Яг л надад ч бодоод 300 400
500 доллар байхгүй шүү дээ. Тим амир юу хайчаа тохлох. Тэгээд харсан чинь нэг зар байна. Нэг 80 долларыг 2 ширхэг. Тэгэхээр за тэрэнд нь бүртгүүлээд түүлэч хуцтаад за би ингээд дөнгөж ингээд үжгэлж эхэлж байгаа залуу байна. Тэгээд миний хайчаатыг аваад өгөөч гэдэг. Тэгсэн тэгээд цаг тохроод холиуд дээр очоод тэр нөхөр миний 2 зургийг авч өгсөн юм аа. Тэгээд тэрнийгээ тавиад ер нь бол яг угаасаа тэгэл ажлынхаа явцад л ер нь туршлах сүн гэсэн үг л дээ. Ааха. Тийм. Тэгээ надаа чинь зөвлөдөх хүн байхгүй юм чиж угаасаа. Тэгэл борц зүрхээр л. Харин яг би яг надад ч асуухад чи тэг яг яаж энэ мэдээлүүдээ аваад жишээлбэл одоо энэ хайд шууд нь хамгийн чухал юм байна аа. Одоо энэ дээр л би хамаг одоо хүчээ зарцуулж дараа дараагийн ажил ингээд болох юм байна энэ гэл. Энд чи одоо маш том мэдээлэл шүү дээ бас. Энэ бүхнийг яаж мэдээлэлд авсан бэ? Ямар нэгэн курс амжаанд нь сурсан уу? Эсвэл шууд заа заа би ингээд яа ямар сэтгэл зүгээр авахулж дээ дараа нараас ингээд болох юм байна ч гэдэм үү? Яг энэ юу вэ? Аа юу ер нь бол тэгээд угаас research хийжтэй угаас юу үзнэх шууд л ингээд юугаас мэдэхгүй хийх үү? Угаас тэгэл онлайнаар харж байгаа л баахан research хийсэн л дээ. За жүжигчин хүн яадаг яах хэрэгтэй хамгийн эхний гараа нь юу гэл тэгэл угаасаа тэрэн дээр нь бичсэн байсан. Угаасаа хайч удаа ахуулах хэрэгтэй хамгийн эхний step бол дараагийнх нь болох теэр вебсайтууд өөрийнхөө нэрийг тавиад profile-аа үсгэх. Тэгээд 3 дахь нь бол теэр өөрийнхөө resume-г бичих. Resume дээр юу бичих вэ гэхээр одоо ямар кинонууд тоглож ирсэн те өмнө юу хийж ирсэн тэднийг бичнэ. Хэрвээ team юм байхгүй бол дөнгөж эхэлж байгаа жүжигчин бол юу чаддаг те. Юу чаддаг хамгийн одоо юунд гармгай ямар хэлээр ярьдаг ямар сургууль сурч исэн одоо жүжиглэлт ямар дамжаа авч байгаа вэ те бид нэрийг бүгдээ нь бичээд дүмүүж эхэлж байгаа жүжигч юм бол тэгнэ л те тэгээд тэрнийг вебсайт дээр профайл дээр тавина гэсэн үг. Тийм тэгээд ер нь бол Fuelon Micro-д бол угаасаа resume ч юм бол нэх угаасаа харахгүй эхлээд Төрхийг нь эхлээд харах уу? Төрхийг чинь л эхлээд угаасаа харна. Төрхийг чинь хараад тэгээд дараа нь чамайг тэр вебсайтнаас чинь сонгож аваад аудишн дууддаг байхгүй юу? Аудишн гэдэг нь нөгөө шалгуурт. Тэгээд шалгуурт очоод дуудахтаа өөрөө нөгөө нэг хедшотыг принтлээд одоо нэг эдийн хэмжээний принт одоо хэмжээгийн ч одоо сайн санахгүй нэ. Тэгээд юу ч юм принтлээд ард нь өөрөө резюмег хийгээд тэгээд хамгийн эхлээд шалгуурт орохдоо тэр кастинг директор уу чамаа шалгаж байгаа тэр хүндээ ингээд гартуулж өгнө. Тэгээд тэр хүн чиний төрхөж хараад дараа нь эргүүлж үзээ чиний резюмег уншдаг байхгүй юу? Таалагдсан тохиолдол юм байна шүү дээ, тий? Тий. Тэгээд ингээд уншаад чамаас резюмегс чи юм асууна. Оо чи монголоор ярьд юм байна те. Оо that's really nice. Тэгээд оо чи бас орсоор ярьд юм байна. Орс. Аа за за чи юм хийж исэн юм байна гэж чамтай хальт танилцаа. Тэгээд асуухан байвал чамаас асуугаад тэгэл яг нөгөө бизнестэй орно да. За тэгээд одоо өнөөдөр болсон доол нь зүйл тоглосон байсан. Sir, are we ready? Sir, but was it worth it? What do you mean? Jamal. You think I killed her? By the way, I like your style. Thank you. The beast in me. Last thing to do is listen to this little snot-nosed. Oh, hi, Brett. Hey, you Brett. Looking good, brother. Oh man, wow. Look at you, man. You're looking good. Hey, buddy. Sam, I really don't know what to say. I still haven't paid the ticket yet. Mm-hmm.
Тэгээд одоо нөгөө тоглосон зүйлүүдтэй ингээд оролцох тусам араас нь нөгөө дараагийн одоо зүйлд орох шанс нь олон нэмэгддэг бах тай мэдээж. Үгүй. Яг хоо ажил хийх тусам чиний угаасаа network чинь угаасаа үүрсэн. Хүмүүстэй танилцсан олон кино гэдэг усудаа танилцсан олон жүжигчтэй найзууд болно. Яг хоо туслах үе бол гарна. Тэгээд заримдаа цугт ажиллаж исэн жүжигчд маань OB юм жижиг хэмжээний кино гэж байгаамаа тий. Хоо чамтай цугт ажиллахад гоё байсан шүү, таалагдсан шүү. Тэгээд хоо чи миний кино туслаадаг өч нэг дүр хийгээд тий. Тэгэж асуух биенээс асуух зүйл бол илбэг тохиолддог. Хамгийн гоё чухал зүйл бол ямарч кинон дээр очоод тэг муухай ааштай байх юм бол хинт шамтай ажиллахыг хүсэхгүй шүү дээ. Харилцаа маш чухал. Одоо юу ч одоо нэг сүртэй жүжигч юм биш байж аа хэвээр би лаг тим юм гээд тэг юм бол тэгэл чамаагч оо энэ ямар сонирн баг эхэлчихсэн шүү дээ. Тэгэж шүү дээ тий. Аа тэгэж ер нь бол найзын үрэгээ хэсэг сүлжээгээр бол ер нь их бизнес бол явагддаг л та киноны. Тэгээ жүжигч юм бол баян угаасаа яг л тамирчин шиг бэлтгэлтэй байх хэрэгтэй. Одоо нэгсэндо тамирчин хүн чинь нэг л удаа бэлтгэл 7 хоногт нэг бэлтгэл тасарчих юм бол тэгэл бэлтгэл алдагдал тэр үний чинь одоо ур чадвар нь гэсэн багасна тэгээд төсөөрчдөө штэ. Тэгээ яг л жүжигч юм бол яг л тэгэн баян л бэлтгэлтэй ингээд трейнинг аваад явахгүй бол аудишн руунд ороод нэг л угаасаа болж өгдөг байхгүй юу. Ер нь бол байнга л өөрийгөө сэтгэл зүгээр бэлдээд байнга их юм унших хэрэгтэй бас. Тэгээд дээрэс нь ер нь бол тэгэл одоо энэ тэнд илээд бол аюулгүй их тийм киноны юмнууд байдгийн training acting class гэдэг. Тэгээд тэр болгонд сайн харж агаад тэгээд өөртөө юу яг чухал хэрэгтэй байна те. Тэр ч бас өндөө англитай байдаг байхгүй ямар техник нь одоо дутагдаад байна. Одоо яг би юун дээр ажиллавал одоо надад сайн төхөмжтэй юм те. Тэд нэрийг харж байгаа тэгээд өөрөө ангиудаа сонгоод байн өөрөө бэлтжих яах хэрэгтэй. Тэгээ. За би нэг өөр юм асуучих уу? Хоёулаа энэ нэвтрүүлгийн төлөө бас энэ киноны талаар бас нэлээ ярих ах яа тэлэр чи өөрөө яг ингээд одоо чамаг бол аюу олон монголчууд сонирхож үзэх бах. Тэгэхээр би бас тэрний голоор нэг өөр юм асуух гээд чи өөрөө альтраас ярьжсэн орс хэлтэй гэсэн тэгээд Монголд байхдаа 11 10 дугаар ангиртлээ байсан гэсэн үү? Ямар сургуульд байсан бэ? Орс сургуульт хамгийн анх би орс сургуульт байсан. Тэгээд орс сургуульт байж байгаад тэгээд дараа нь би нэг Монгол гэгэрлэгэ Монгол хэлнээс бүгд Монгол хэлж байгаа. Одоо орс сургуулийн чинь Монгол сургууль гэж ярьд юм шиг байна. Тийм сургууль шилжээд тэгээд би 11 дугаар ангиа төгсөөд тэгээд энэ Америк руу ирсэн байхгүй юу? Айлаас хідүүлээвэ. Ээжийг танилцуулах уу? За тэгээ би ч удаа айлаас хоёулаа манай дүүг Эрдэн гэдэг. За яг одоо нэрээ өөрчилсөн юм аа манай дүү ч одоо очир Эрдэн болцсон юм гэсэн чинь нэг ёо лам дээр оцсон чиний нэр чинь хөнгөтцөн байна гэж. Аа нэр нэмсэн гэж байна. Тэгээ нэр нэмсэн. Одоо би одоо гайхал яс юм одоо нэр хүндтэн л гэдэг бол бас нэр хөнгөтнө гэж бас байд юм байна гэл. За одоо тэгэл очир Эрдэн болог гэл тэгэл. Тэгээ за тэгээ манад уг очир Эрдэн мэддэг одоо 21 настай хүмүүлэгт сурдаг. Одоо төгсөж байгаа гадаад харилцаагаар сурдаг. Тэгээд адтай мангар ажиллах нэг залуу байгаа. Аа, эрэгтэй юу те? Эрэгтэй. Аа, за. Аа, тийм ч 29 насны зүрэтэй. Тэгээд. Манай ээжиг маань Пүрэв хоёр гэдэг, аавыг маань Баяраа гэдэг. Ээж аа хоёр маань хоёулаа хотынх. Аавын тал маань болохоор Говалтайх. Ээжийн тал маань болохоор завхных. Сүүлийн талаараа ингээм хүмүүс ингээд ер нь л чамаа ингээд энэ тэнгүүр бас ярьчихлаа гахтай үзчихлээ гах. Ялангуяа киноны салбарын хүмүүс бол их сонирхож байгаа. Мөрөөддөг учраас зөндөө олон хүмүүс бас
яг тэр цөмд нь очиод Hollywood-д нь ингээд дунд нь ороод нэг дүрч гисэн авч үзгэнсэн тхийнсэн кисэн гэл одоо зөндөө хүмүүс мөрөөдөж байгаа шүү дээ. Тэгээд яг чиний хувьд бол энэ зам хэрх хүнд хэцүү вэ? Яг одоо Монголд байгаа хүмүүст. Одоо яг энэ Hollywood руу ингэж одоо орж ядаж нэг одоо энэ кастингт нь орох дүүрэн авах юм шанс энтэр нь хэр боломж юм бэ? Эсвэл хэцүү юу? Эсвэл яг чиний хувьд юу гэж бодож байна? Оо бас би бол хувьдаа бол асар хэцүү гэж бодож байна. Тэгтээ хүн оролдож үсгэхээс нааш угаасаа шанд угаасаа би чадахгүй гэж хэл. Оролдож үзээгүй чадахгүй гэдэг юм гэсэн юм тийм үү? Тэгэхээр оролдосо миний сонссноор бол хэдэн сая ааз жүжигчин байдаг гэж байна. Тэгээд чи тийм амар олон өрсөлдөөн дунд тэгээд өөрийгөө ингээд тэнд хүмүүст ингээд танилцуулаад гаргаж өгнө гэдэг чинь угаасаа асар хэцүү шүү дээ. Тэгээд шууд ороод ингээд хамгийн эхлээд бол угаасаа ороход чинь мэдээж чи үнгүй ажлуудаа асар зөндөө хийн. Чамд хэд мөнгө төлөхгүй тэгээд туршлага суулцах гал ер нь бол тэгээд үнгүй юм уу тэгээд тэмцээч өглөөний 6-аас бараг нөгөө өдөр бараг 24 цаг чи сетэн дээр ингээл байна тэгээд чам тэгээд ер нь бол зөндөл ажилтай угаасаа ямарч ажил ямарч хүн амжилтнаа төлөө явахд бол амархан зам гэж болохгүй шүү дээ. Тийм болохоор хэрвээ одоо Монгол залуучуудаа ер нь бол хэлэхэд бол угаасаа хүсэж байгаа зүйл рүү угаасаа чантрахгүйгээр тэмүүл. Тийм болохоор hard work the you can dad ажилсаг тийм байж ижил ер нь бол хүн чинь тэрнийхээ төлөө хүн хатан зүтгэж ижил ер нь хүрнэл гэсэн ойлголттой л байх хэрэгтэй шүү дээ. Түүнээс бол тэгэл нэг жоох явж байгаа л яа хэцүү юм байна гэл болжул тэгэл бас хэцүү шүү дээ. Чам чи шантрахаар бүр ай хэцүү үед байсан уу? Зөндөө тэгэл жүжиглэлт Америк жүжигчин хүн гэдэг бол асар их тийм үгүй л гэсэн юмнууд л байнга сонсогддог шүү дээ. Би ч одоо бараг 200-300-аад кино шалгасан байна. Тэгэл яваалаа заримдаа 7 хоногтой 3-4 кино реклам богн хэмжээний кино шалгуулна тий. Тэгээ дээрэс нь нэг өдөрт бас давхцаад 2-3 шалгуулж явагдана. Тэгээд Америкт энэ ч ирээд Hollywood дээрээ угаасаа машинг бол ер нь хэцүүлтэй. Тэгээд нэг газраас нөгөө тийш явахд угаасаа ол машин шаардна. Тэгтэй ч айл ус амжилч юм уу асар том хот. Тэгээд ер нь бол голцуул тэр олон юмд явж явах чинь тэгэл чиний нүүрэн дээр чи биднэрийн хайж байгаа хүн биш байна. Чи муу жижиглж байна гэж юм угаасаа хэн ч хэлэхгүй. Яагад бол зүгээр л чамааг шалгуулалт дууссны дараа шууд л тэгнэ. Оо за стоп гоё боллоо баярлаа. Юу гайхалтай байлаа ч юм уу те ер нь урмын чинь бодоол нэг урмын үг хэлэн угаасаа ер нь жүжигчин гэдэг чинь урман дээр л явчихдээ шүү дээ. Тэгэл урмын чинь хэлээл аа чи өстө гоё байлаа таалагдаад бид нэр таалагдсан бол чамд тедэн цагийн тед хөдөр чамаа ингээд зураг авалтнаар дуудана гэж хэлээл явуулна. Тэнгүүд заримдаа нэг тийм нэг юу өгчдөг байхгүй hope of the false hope өгчдөг байхгүй. Аа за би ч удаа барыг тэнцсэн юм байна да. Хизээ намар дуудах бол та гэж хүлээсээр адил тэгэл нөгөө нэг өдөр нь өнгөрсөн. Календарь харанхуй өдөр нь дууссан. Оо за цугаасаа л дуудахгүй л байсан юм байна. Тэгээ нэг хэсэгтээ нэг сар марх жүжигчин хүмүүс чинь нэг юм уу нэг хоёр сардаа тэгээд бүр ямарч ажил орж ирэхгүй басуун. Тэгээ тэр үед чинь тэгэл амар хэцүү шттэ ууса чи утасны ха төлбөрийг төлмөр байдаг мөнгө хиймээр байдаг. Яаж амьдрах вуу те тэгэл ер нь мэрэгчлээ буруу сонгоцсон юм уу тэгээд ер нь шантрах үед бол ойр орхон л тохиолдно. Тэгээд тэр үед бол хамгийн надад тусалдаг зүйл юу вэ гэхлээр би gym-д очиж их workout хийдэг.
Тийм, тэгээд workout хийхлээр тэр одоо олон стрессүүдээс ер нь бол салтгал та. Тэгээд яг өөрийгөө ухаанаг яг ингээд төвлөрүүлээд одоо байгаа байдлыг төвлөрүүлээд одоо нэгсэндээ бясалгал хийж ийна л гэсэн миний бодлоор бол. Аа. Тийм, тэгээд ямар ч хөгжим сонсохгүйгээр одоо motivational speech сонсч workout хийдэг. Тэгээд тэр надаа хүч өгөөд тэгээд юу н ирээддэг юу н гэрэлтэйгээр харахад юу н тусалдаг л та. Тэгэхээр ерөөсөө миний баг альтрууны нэвтрүүлгийг эхлэхээс өмнө төсөөлжсэн бодол бол ингээд ховс өөрчлөгдөж штэ. Маш их хөдөлмөр, уйхгүй байдал шаарддаг юм байна. Тэгээд дээрэс нь бас нөгөө байнга өөрийгөө бэлэн байлгахын тулд жийлсэш нөгөө тасгал хийх ёстой гэд. Бас дээрэс нь бас бие бас байнга хөгжүүлэх ёстой ах тий. Хуурамч дүр бол харахыг хүсэхгүй. Хуурамч дүр маань гэдэг нь болохоор амар ингээл гоё нээсэн цав цагаан шүд яралцсан. Тэгээд тасархаа би мийтэ тийм гоё залуучуудыг бол нээх бол сонирхохгүй шүү дээ. Тэр хүмүүс бол тэнцээ тэр хүмүүс бол тэнцээ тэр одоо нэг реклам тэр мэрнийг тэр мэрэнд бол ер нь бол их тохирдог. Модель зодол хийгээд кино гэдэг маань аль болох одоо бидний ботод байгаа амьдралыг хүмүүсийн нүдэн дээр ингэж тавьж ингэж үзүүлэхийг одоо Америкийн кино гэдэг усуд ер нь бол хамгийн их голчилж үздэг байхгүй юу? Тийм болохоор чиний төрх чинь тийм гоё царайлаг, гоё биетэй байх бол угаасаа ямар ч шаардлага байхгүй. Тий. Аа тэгвэл одоо жишээлбэл одоо 10 жилийн турш хөгтөд жүжигчний мэрэгчлэр сурах гэж байгаа хөгтөдөд юу одоо бэлтгэх шаардлагатай вэ? Өөрийнхөө жүжигчин болё гэж бодож байгаа бол юунда анхаарах хэвтэй? За мэдээч угаасаа хэрвээ Америкт ирээж үжигчин болъё гэж бодож байгаа бол мэдээч угаасаа хэл хамгийн чухал. Хамгийн эхлээд англи хэлээ сайжруулах. Угаасаа энэ ч үжигчин болъё гэж байгаа бол мэдээж чи энтхийн Аз жүжигчтэй бүр Америк төрөө төссөн Аз жүжигчтэй өрсөлдөн гэсэн үг шүү дээ. Тийм болохоор аль болох өөрийнхөө аялыг багсгаж ярих. Ийм нэг яриа гараад идэх байхгүй юу? Хүүхэд 15 наснаас эхлээд хэл сураад тэгээд 15 нас сэтэрчгэл юм бол 13 4 нас сэтэрчгэл юм бол аялах засахд бол хэцүү гэсэн юм яригддаг байхгүй юу? Тэр бол хэцүү л дээ угаасаа засахд аюул хэцүү. Гэхдээ хүн чармаагаад ингээд хөдөлмөрлөж чадах юм бол угаасаа өдрөө болго ингээд акцентний анги аваад ч юм уу те. Тэгэх юм бол угаасаа аялахыг бол өөрчлөлт бол боломжтой. Зарим кино хийдэг усуд бол тээр аялахын дуртай байдаг. Ягаад гэвэл тэр бол чамайг бусдаас ингэж ялгуулч чад гаргаж ирж байгаа. Ингээ ямар нэгэн сонио чи одоо хятад аялахт монголч нэг өөр аялах та шүү дээ. Нэг хятад биш, солонгос биш, япон биш. Монголч нэг орсрох уу ч юм уу тиймэрхүү нэг сонио аялах та шүү. Тэнгүүд тийм аялахаар ярангууд угаасаа хүмүүс чамайг сонирх нь чи яасан сонио аялахтай хаанаас ирсэн? Ийм тийм угаасаа Монгол гэж угаасаа Америк гэж нэ гэсэн мэддэггүй угаасаа. Монголч угаасаа одоо дэлхийд нэг бас танигдаагүй л байна. Тийм бас тэрүүгээрээ бас чи өөрөө бас гарч ирэх бас боломж байна. Тийм болохоор өөрөх орол бай. Хин шиг би одоо тэр жүжигчин шиг болмоор байна. Би заавал тэр шиг болох хэрэгтэй гэж хизээж бит ярьж угаасаа яаж хичээсэн чи тэр чир жүжигчин шиг чи хизээж болж чадахгүй. Харин нэг юм нь тэр жүжигчин яаж хичээсэн ч ам шиг болж чадахгүй байхгүй юу? Тийм болохоор чи бол цорын ганц. Тэгээд тийм болохоор одоо хүнийг дуурайх гэж ч юм уу хиймэл байдалд тий авт. Өөрөхороо тэгтээ мэдээж асар их хөдөлмөрлөөд хил дээрээ англи хэлээ сураад тэгээд хэрвээ үнэхээр Америкийн кино тоглохчаа бол угаасаа дошин дээр л ирэх хэрэгтэй шүү дээ. Холливуд чинь ганц кино хийдэг газар нь Холливуд байна. Энд чинь яриад тэгээд өөрийгөө сорж үзэх юм хэрэг байна та. Одоо наагур чинь өөр дахиад Монгол залуучууд байгаа юу? Таньдаг охиныг ярьцлага хийсэн байл шүү дээ, тийм. Тий. Тэр одоо сураад явж байгаа. Ер нь миний мэдх юм бол сонссноор бол ер нь нэг нилэн хэд байх шиг л байгаа. Тэгтээ яг ингээд одоо яг ингээд ажиллаад явж байгаа нь бол ер нь бас хуурал байх шиг байна л да. За одоо ингээд дөнгөж энд чи гараага эхэлж байгаа Монгол
хүмүүст бол хэлэхэд бол тэгж хэлмээр байна. Битээ хүлээ те. Чи бол цорын ганц, угаасаа ороод өөрийгөө шалгуулаад тэгэл шалгуулах явцдаа сайн бэлтгэл хийгээд яг л тамирчин шиг л харагд. Монголынхаа кинонуудыг сонирхож үзэж байгаа юу? Монгол киног ер нь яг өөрчлөн бодлоор монгол кино ер нь ямар шоу санагдчихээн мэдээж бол ялгаатай байгаа. Тэрийг бол хүм болго мэдчихэж байгаа тийм мэдээж зөндөө ялгаа байгаа. Гэтэ яг чи өөр яг одоо энэ мэрэгчлэр ингээд ажиллаж байгаа хүний хувьд монголын кино ямар санагдчихээн тий чиний бодлоор. За монголын кино би ч одоо нэх бас үзээгүй л байна л та. Гэтэ яг уу мэдээж угаасаа Америкийн төвшөнд бол хүрч чадахгүй шүү дээ. Зөндөө шалтгаан байна угаасаа монголч нь цаг уур хэцүү аа Монгол тасар хөтөн болно. Холливуудын юм болохоор энэ чэж дан зунаараа байдг болохоор тэгэл жилийн 365 хоног гурван тэгэл кино хийж байгаа шүү дээ. Монголч болохоор миний сонссноор бол тэгэл 100-ийнхаа 3 сард л багтаагаал кино гоостой гяс мэдээл ингээл гарах шиг ингээл байна шүү дээ. Тэгэхээр бас жоохон чанар муутай юм гардыг юм болоо гэж миний бодол бодсон. Тийм тэгээд мэдээж угаасаа би бол Монголын жүжигчдэг бол амар үнэлдэг шүү дээ. Амар авьяастай. Дуулж хуурдан, хүний дүр тойрн, хүмүүсийг дуурайхтай амар гарамгай. Тийм амар лаглаг жүжигчтэй. Тэгээд нэг юм нь зарим кинонуудынх нь болохоор зохиол нь жоохон зохиол дээрээ бас жоохон ажиллаагүй, сайн ажиллаж чадаагүй юм шиг санагддаг. Би одоо тэр кино гэдээ бас хэлээд явах хэрэгтэй тийм шүү дээ. Тэгэд санагдсан заримдаа ингээд хитрхийн ингээд ойлгомжтой юм дээр ингээд улам ингээд тайлбарлах гээд байгаа юм шиг санагддаг. Тиймэрхүү юмнууд чи ингээд жоохон уршуул болоод явчихдаг байхгүй юу? Тэгээд тэгтээ бол зарим гоё гоё кинонууд байна. Миний тэр нэг арх удраг бол надад бас таалагдсан. Бас нэлээ юу entertaining те хүмүүсийг баясгах чаар тийм гоё кино бол байлаа. Самгийн сүлд үзсэн нь бол тэр л өн дөө. Гэхдээ би бол Монголынхоо хуучин кинонууд бол амар хайртай. Яагад бол тэр бол асар сайн бүтээл. Тэр дээр үн жүжигт бол үнэхээр гайхалтай жүжигэлсэн. Тэгээ зохиол мөхөл бол бахархмаар шүү дээ. Бас амар гоё. Тэр үед л Монгол яг киноны угаасаа ингээл цэцгэлээл бүр амар гоё болж ирсэн бүр угаасаа мэдрэгддэг байхгүй юу. Одоо та нарт ингээд холбоо байдгүй. Жишээлбэл наанчин байгаа азаа жишээлбэл та хоёр ингээд адилхан мэрэгчлэр явж байгаа шүү дээ тий. Тэгэхээр одоо ингээд хоорондоо холбоо байдгүй эсвэл өөр бас оронд байгаа адилхан жижигчнэр явж байгаа хүмүүст та хоорон дээр холбоо байдаг болов уу? Ер нь тийм байдаг болов уу? За холбоо яг азаатай хаяа нэг уулздаг юм. Бид нар ч ингээд дамдамаар ингээд найзад тахгүй юу? Одоо энэ чинь нөгөө нэг Монголд кино яддаг байсан маш утгатай, маш батгүй хоёр хүүхэд гэдэг. Тийм шүү дээ, тэ нэрээ. Тийм, цуг л бас анист байгаа. Ивэл бишүүл гээд тэр хоёртай би найз, тэгээд цуг орс гурц сурч байсан. Тийм, тэгээд тэр хоёртай бол ер нь бол ойр орхон гарч ордог. Ер нь бол монгол жүжигчин хүмүүстэй бол холбоо айгүй ховор шүү дээ. Ер нь бол нэг холбогдог. Азаагаас өөр хүмүүс халагддаг. Тийм тэгээд энэ ч нөгөө нэг Монгол баяр цэцэг гэж үжигчэн мэддэн шүү дээ тийм нөгөө нэг мисс болж байгаа. Оо тийм шүү дээ нэрээ тий. Тэр охин маань энэ ч ирсэн байгаа тэгээд сайхан уулцсан. Тэгээд энэ ч Холливуд чинь нэг сараас 4 сарын хооронд pilot season гэж өгдөг байхгүй юу? Тэр нь болохоор ингээд олон TV шоунууд ингээд өөрсдийнхөө санааг илэрхийлсэн тийм жижиг богино хэмжээний нэг эпизод хийгээд тэрнийг телевизүүдэд зардаг байхгүй юу? Тал телевизүүдэд таалагдсан бол тэр пайлотыг худалдаж аваад тэгээд мөнгө өгөөд за бид нэр та нарт энэ хэмжээний мөнгө өглөө. Одоо энэ мөнгөөрө тэдэн эпизод хийгээд нэг сезон гэсэн үг шүү дээ. Нэг сезон хийгээд гаргаа гэд. Тэгээд нэг сезон гаргасныхаа дараа бид нар чинь хэрэг ашиг олсон тийм тэр ашигаа бодож үзээд дахиад хоёр дахь сезон хийх үгүй шийддэг байхгүй. Тийм пайлот ер нь нэг сараас 4 сарын хооронд бол амар их явагддаг. Тэгээ пайлотод тэгэл амар олон мөчүүдээс
олон жүжигчид ер нь pilot season-д ер нь ирж шалгуулах гэж ер нь энэ чинь нэгээс 4 сарын хооронд ер нь бол ирдэг юм. Аа. Тэн тэр сарыг тохиолдуулаад харин баяр цэцэг маань ирсэн байгаа юм байна лээ. Аа. За, киноны хувьд юм. За одоо буцаад одоо жоохон өөрийнхөө дахиад жоохон ярь те. Чиний ярьснаар болохоор мэрэгчлээ яг энэ мэрэгчлэг бол нилээн хожуу ингээд олцсонсон гэж ярьсан шүү дээ. Тэр болтол нөгөө хүн чинь өөрийгөө таньж мэдэх гэж ингээд хугацаа явсараагаад ингээд өөр мэрэгчлээ олж мэдсэн гэсэн. За тэгвэл одоо бас яг адилхан юм асуудалтай байгаа зөндөө олон хүмүүс байгаа. Өөрийнхөө яг юу хүсэж байгаагаа мэдэхгүй те. Эсвэл хүсэж байгаа юм а зөрөгтэй гаргаж чадахгүй хүн амтнаа санаа зовдөг юм уу эсвэл би чадахгүй ах чи гэдэм үү. Амар олон хүмүүс яг ингээд энэ асуудалтай бас нүүр тулаад эсвэл чадахгүй энэ төр явж байгаа ах. Тийм хүмүүст юу гэж зөвлөх вэ? Чиний зүгээс өгөх зөвлөгөө. Юмаа ол тэгээд хизээч бити шатар те. Тэгээд хүсэж байгаа зүйлээ байн хайж те. Одоо нэг ийм л байдсан шүү дээ. Ер нь угаасаа өсөж байгаа зүйлээ олоход бол айгүй хэцүү. Аа. Яа тэгвэл хүн чинь өөр оо философийн талаас нь бодож үзэхэд бол хүн чинь байн хамгийн хүний төлөвийн зорилго бол сайхан амьдрах тийм үү. Сайхан амьдрах чи оо юун дээр байна вэ гэхээр сайхан хань ижилтэй болох. Мэдээж угаасаа хоол ундтай байх, мөнгө төврэхтэй байх. Хүссэн ажлаа хийж амьдрах тий. Тэгээд юм таалагдахгүй байвал эртхэн тэрнийг орих. Цаг улам алдхаас өмнө тий, хөвгшрхөөс өмнө. Яа тэгвэл хүмүүс маань ингээл за би ч одоо энэ ажилд өөрөө таал тэр ажилдаа дургүй мөртлөө ажилдаа орцсон тий. Тэгээд дээрэс нь тэр ажилдаа 1-2 жил ажилдсан. Тэгээд 2 жил 1-2 жил ажилдсан юм чинь та хоёрын хооронд нэг тийм ажилтаа орсон юм шиг та гараад яах вэ тэгэд гэж боддог усуд бас зөндөө байдаг баг. Тэгээд тэр ажиллаа орхиод сайхан амьдралынхаа араас яваа тэ. Мэдээж угаасаа шинэ филдэд шинэ салбарт орно гэдэг бол угаасаа бас асар хэцүү. Тэ? Юмыг ингээд нэгэнт ингээд бакалавра тэр мэрэгчлэр авцсан. Тэгээд дараа нь өөр мэрэгчлэлтэй болно гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Бас дахиад ингээл трейнинг аваад ингээл сургууль сураал явна. Тэгвэл нэг л юм бодож үзэх хэрэгтэй шүү дээ. Чи сайхан амьдрмаар байна уу? Нэг бол тамд амьдрмаар байна. Тийм бол тээр мэдээж сайхан амьдралаа төлөө хэдэн муухай амьдралын төлөө хэдэн 10 жиллээ зарцуулж ирсний хооронд сайхан амьдралынхаа төлөө дор хаяж 1-2 жил гүрээгээд тэр амьдралынхаа төлөө явсан дээр шүү дээ. Тэ? Тэгээд маань найзууд маань тэгэл зөндөө хэлтийн тэгэл чи ингээл амар олон замтай юм юм л хийж үзэл ингээл болчдөг. Тэгэл би хэлдэг байхгүй. Тэгээд тэг би тэгээд дургүй юм хийгээл ингээл байгаад их юм хайшиг гэл өөртөө. Тэгээд ер нь бол миний бодол бол тиймэрхүү л байдаг. Тэ? Тэгтээ би тэгээд угаасаа хүмүүсийг бол ойлгож гин угаасаа гэгээд шууд ингээд шилжилт гэдэг юм чи угаасаа өөр амир хэцүү шүү дээ. Evolution, changing, it's very hard. А өмнө нь бас багтаа бас спорт хичээлжсэн үү? Жуд огорч юм уу эсвэл Тэ би ер нь бол 20 Монголд бол жуд огор хүүхдийн орнд явдаг байсан. Тэ жуд би бол спортод өөрөө бас айгүй их дуртай л. Тэ спортын тоорд нь 2 жил жуудаар хичээлжсэн. Тэгээд Америк руу ирсэн л дээ шууд. Тэгээд энд чэ байж байгаа дугаса жуудад амар дуртай. Тэгээд хичээлэхгүй юу удсан юм аа. Тэгээд дараа нь би ч одоо нэг хэдэн жилийн өмн юм бэ? 5 жилийн өмн баг жууд одоо буцаж орсон. Тэрнээс өмнө би бас Японы нөгөө нэг кендо гэж спорт хийдэг шүү дээ. Хулсан нөгөө нэг юм кимоно шиг юмтай те хувцтай. Тий. Тэгээ баг магтай. Тэрүүгээр би бас нэг 3-4 жил хичээсэн. Тэгээ жуудо тэр хоёр спорт ойлонд нугас амар хайртай. Тэгээд спорт гэдэг бол хүмүүсийг айгүй тийм зоригтой хүрэх шант юм шантрахгүй байлгах. Тийм оюун санааг хүнд амар сайн амар суулгаж өгдөг байхгүй юу. Тэгээд хатуулжлтай хүмүүстэй хүндэлтэй харьцсан. Юу нь бол амьдралын бас нэг хэм маяг юм бол спорт айгүй сайн тодорхойлж өгдөг гэж боддог.
Тий, тэгээ жуудагаар бол 3-4 жил хичээлдээд мөрөндөө ер нь гэмтэл авсан юм а. Тэгээд одоо удахгүй мөрөндөө хагалгаанд орох гэж байгаа. Аа. Тий, тэгээд ер нь мөрнөөсөө болоод ер нь бол хичээлэхгүй л байгаа л да. Аа. Тий, гэхдээ би нэгэн хэд хэдэн тэмцээнд орсон. Тэгээд энтхийн Калифорни аврах шалгуулах тэмцээн ингээл энтхийн өвлийн улсын аврах маарх тэгэл тиймэрхүү тэмцээнд орч байсан. Аа. Одоо тэгэхээр нөгөө спортер хичээлж исэн, дээрээс нь өмнө нь бас нөгөө дизайнер байсан, мөн бас дээрээс нь бизнес удирдлагаар төгсөн гихмэт тоо. Энэ бүх юмнууд чинь магадгүй өнөөдөр чамаа ингээд жижигчэн гэдэг энэ ажиллаар явхад суур болж байгаа х тий юм юмн дээр. Тийм, тэгэлгүй яах вэ? Бүхэл юм угаасаа багаасаа юу хийжээсээ одоо хүртэл юу хийж байна? Чи одоо яг юу хийж байгаа чинь чиний ирээдүг угаасаа тодорхойл нь шүү дээ. Тэгээ багада миний юу хийжсэн д одоо энэ чи яг коллеж юу хийжсэн бүхэл юм одоо яг миний байгаа хүм чанарыг бол тодорхойлж байгаа байхгүй юу? Тийм болохоор миний хувьдаа бол өмнө хийжсэн бүх юмнууд одоо миний жүжигчин болоход бас асар их дэмжлэг өгдөг гэдэгт бол угаасаа итгэдэг. Ялангуяа одоо энэ жуда бол угаасаа тэгэл резюме дээрээ би жудаар хичээлж ирсэн гэж бичсэнгүй чинь тэгэл хүмүүс чинь оо чи жудаар хичээлж ирсэн юм уу те маршал артаар хичээлж ирсэн байт чамаг ийм зодоонтай юм тоглуулчих гээл уусаа тэгэн штэ харин тэгээ зодоонтай юм тоглосон байсан штэ те тий тий тэгээд нэг жижиг сажиг зодоонтай тоглоо тэгээд дээрэс нь бас кореографи ус зөндөө хийдгэлтэй би ч одоо нэг сүртэн тэр кунфу мунфу тийм одоо карате мартыг мэдхгүй ч гэсэн тэгээд багта тэр одоо Брюсли энтри үзчихсэн тэр кинонууд ингээ тархин суудсан хөдөлгөө мөдөлгөөнүүд нь яаж хөдөлтийг ер нь бол дөөрэ гадах шиг байгаа юм аа. Тэгээд зөндөө бас кинон тоглож байгаа усудад найз цагаан хар одоо тэгэл нэгсэгсэг найз нөхөддөө бас тэгэл яаж хөдөлгөө мөдөлгөө кинонд яаж судалдах за интэс инчэнэс яаж зөвхөн ингэж харагдах уу магадгүй гэдгийг бол зөндөө ер нь зааж өгч ирсэн. Тэгээ тэрний бол одоо fight choreographer гэдэг юм л да. Тэгээ зөндөө short filmд тийм fight choreographer хийжсэн. За эсвэл сонирхолтой байлаа. Ингээд ярьсаар итэл бараг цаг маань 50 минут гарсан 60 минут маань өгч байгаа юм байна. Үх тийм ямар хурд. Ярь дуусаагүй тий. За одоо би нөгөө гол бас энэ хитэн зөвлөд бас асуух хэрэгтэй. Нэвтрүүлгийн дуусахаас өмнө маань нэвтрүүлгийн үндсэн нэг ганцхан асуулт өгдөө. Ерөөсө ганцхан асуулт орсон хүн болгоноос асуудیں۔ Сүлжээ юмаад ээ нөө. Гацаад сонсогдсон. Аа за. Маань нэвтрүүлэгт орсон хүн болгоноос нэг асуулт асуудгийн. Уламжлалт нэг асуулт байгаа. Тэр одоо тэгээд бид нэр эх орондоо яг одоо байхгүй байгаа ч гэсэн одоо уус эх ор маш их асуудалтай байгаа те эдийн засгийн хямралтай байна утаа юм байна тийм байна гэл зөндөө асуудал байдаг. Тэгээд хүний нутагт байгаа ч гэсэн одоо өөр ямар байдлаар яавал эх орондоо хөгжил төвшөлт нь хувь нэмэр оруулах чадах юм болоо энэ тал дээр өгж бодож явдаг вэ? Миний бол туулийн зорилго бол өөрийгөө хөгжүүлээд энэ ч гайгүй төл төрөө зогсоод амжилттай болсноо дараа Монголдоо очиод Монголынхоо кино урлагийг бол хөгжүүлэе гэсэн туйлын зорилготой байдаг. Тийм, тэгээд кино гэдэг зүйл маань өөрөө хүн гэд хүмүүсийн тархийг одоо за одоо яах вэ? Хүний тархийг угаадаг хамгийн том зэвсэг бол кино гэдэг байхгүй юу? Тийм, тэгээд Монголдоо очиод ингээд эрг гоё энергитэй кино гэдэг те Монголынхоо нэрийг монголчууд кино хийж чаддаг шүү, дэлхийд танигдсан кино хийж чаддаг шүү, Холливуудын хэмжээнд хүрэхээр кино хийдэг шүү гэдэг юмыг дэлхийд таниулах. Тэгээд дээрэс нь олон монгол жүжигч нартай сүүлд нь Холливуудын хаалга нээж өгөх. Тэгээд ер нь бол тиймэрхүү зорилготой. Тэг Монголд очиод өөрийн хувийн кино студидтэй болъё гэсэн зорилго байна. Өөрийн жүжигчний ангитай болъё гэсэн зорилго байна. Яа тэгвэл Америкийн жүжиглэлт бол угаасаа дэлхийд номер 1. Кино жүжиглэлт бол тэрнийг бол Монголд арга байдлын Монголд оруулж ирж дээрэс нь ангит хэл заах хажуугаар монголчууд яаж жүжиглэх, кинонд яаж жүжиглэх вэ гэдгийг ер нь заамаар байна. Тэгээд дээрэс нь
Монголынхоо кино урлагийг сайн хөгжүүлэх гэсэн ер нь бол зорилго байна да. Нэр яг л нөгөө мэрэгжил мэрэгчлэрээ өөр өөртөөхөн яг сурж байгаа ажиллаж байгаа зүйлүүдээрээ яг тэрнийг л сайн хийгээ авчих юм бол Монгол улсын маань нэр тэгэл сурсан зүйлээ их орондоо хэрэгжүүлж чадах юм бол тий. Одоо залуу хүүхдүүд бас надтай холбогддог л доо. Яг яаж ингэж үжигчин болох вэ? Яах вэ? Их үү? Би одоо Америк явах гэж байгаа. Хамгийн эхлээд үжигчин болоход юу хэрэгтэй байд? Би тэр олгонд нугасаа сэтгэл гаргаад гүр нэг бүрчлээ ингээд бичиж өгдөг л дээ. За таахын зү ингээд шүү. Эхлээд хамгийн анх ирээд хайдшот гэдэг юм ахуултай шүү. Тэгээд дараа нь ийм вебсайтууд байдаг шүү. Чи ороод үзээрэй. Тэгээд чи өөрөө жүжигчин гэдэг мэрэгчлэг бол өөрөө бизнес гэдэг маягтайгаар л юм авч явах хэрэгтэй. Яг тэгвэл чи өөрөө асар их инвестмент хийдэг байхгүй тэрэндээ. Одоо зураг авахлахтаа баг одоо шууд эхлээ 300 400 долларын зураг авах гэж хэлж байгаа юм биш. Тэгэл эхлээд баг хэмжээний хөрөнгө оруулалт хийн угаасаа тэр вебсайтад хэлсэхдээ чи дор ажныг 50 60 доллар төлнө тий. Тэгээ ер нь тиймэрхүү бэлтгэлтэй байгаарай бас гэж хэлдэг. Санхүүгийн бэлтгэлтэй байгаарай. Сэтгэл зүйн бэлтгэлтэй байгаарай. Тэгээд янз бүрийн асуудал гарах юм бол надтай холбогдороо би угаасаа чамд юу сэтгэлийн тусалцаа тэгээд чамд тийм юмнуу зөндөө өөр хад туршлага солилцсон гэж угаасаа бүгд нэлтгэлтэй. Одоогийн байдлаар бол ер нь нэг 20 30-аад Монгол хүүхдүүд бол холбогдсон шүү дээ Facebook-ээр. Тэгээд тэгэл би бүгдээрэнд нь л хэлсэн. Одоо яана бүр хэлэх холбогдох үү дээ. Нэгтгэлийн дараа зөндөө олон болчих бол нөгөө хүн болгонд хариулахт нь бас цаг интервью гарахд хэцүү шүү дээ. Хүн болгонд юм тайлбарлах. Тэгээд тэгэл яг хуу цагаа харж байгаа л боломжтой үедэл бичтгэлтэй. Тэгээд шууд бас ингээл онлайнэр ордерингүүд нь бас бичих чинь хэцүү шүү дээ. Одоо ингээ хариу бичээгүй усуд маань уучлаарай. Тэгээд би энэ чинь ингээ зав үгүй байна. Зав гаргахлаар хариу өчнө. Өнөөдөр бидний нэвтрүүлгийн оролгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань оролцсонд маш их баярлалаа. Тэгээд нэвтрүүлгийн явцад магадгүй ярьж амжаагүй яриндаа гэж бодчихсон зүйл нь би асуугаагүй энэ төр байх вэ. За тийм юм уу? Тийм юм ч одоо алга да. Тэгтээ яг хөө зүгээр одоо үзэж байгаа аавэж дүүмүүдээ зүгээр та нартаа бүгдээнд нь хайртай шүл гэж хэлчихье. Тэгээ найз охиндоо бас би арай амар хайртай тий. Тэгээ надад яг сэтгэлийн тусламж, тусалцаа байга ингээд дэмжлэг өгдөгт баярлагдав. Тэгээд бит хоёр бас би өнөг айгүй их дэмжлэгтэй сэтгэлийн дэмжлэг би өндөө байга өгдөг. Манай хүмүүс маань ч гэсэн өөрөө киноны мэрэгчлэлтэй болохоор тэгээд бит хоёрын санал айгүй нийлдэг. Одоо манай хүмүүс маань энэ ч оо тий Энчэн Холливуудаас хэдэн директорууд очиж Монголд бүтээн хэмжээний кино хийж байгаа байхгүй юу? Тэгээд манай хулан маань тэнд туслах найруулагчаар одоо ажиллаж байгаа. Өө ямар гоё юм. Тий. Тэгээд ер нь бол гоё нь зөндөө болж байна. За тэгээд бас цааш цааш та зөндөө олон хүмүүс бас Facebook-ээр, Instagram-аар дагаад бас мэдээлүүдийг доор бүр нь авах. Тэгээд бас тэ нэг монголчуудын хэлээр бар зүрхээрээ гэдэг шиг өөрөө ингээд бүх зүйлийг гэрэл хийлээ таагаад энэ зүйл нэвтэрч ороод магадгүй таны араас ч ингээд өөрийн араас маш олон хүмүүс бас энэ жимийг ингээд өөрөө ч суралцаад арай дөт замаар явахын шанс нээгдэж байгаа ах гэж бодож जैन. Тэгээд одоо нөгөө дайны талбарын хамгийн ихний игнэнд явдаг нөгөө байлдагч гэж байдаг шүү дээ тийм нөгөө зам гаргалт тийм тэрэн шиг Монголын хувьд бол яг хамгийн анхны яг тэр цөмд нь ингээд амьдраад энэ бүхнийг одоо ингээд суралцаад бусдаа мэдээлэл бас ингээд өөрт бүр цаг зориулаад хэлж байгаа анхны хүн гэж би бол бодож जैन. Яг энэ мэрэглэр ажиллаад тэгээ маш их баярлалаа. Олон монголчуудаас ингээд сэтгэл дараад бас нэг ингээд Оскарын шагналт одоо бүр мундаг тий ямар нэг авардын шагналттай юм хүн гараад ирээсээ хүлээж байгаа. Йоо тэр ч одоо миний мөрөөдөл шүү дээ. Тий. Тэр төрч сайхан лээ. Амжилт хүсье. За баярлалаа. Чам ч гэсэн ингээд гоё ингээд монголчуудтай ийм гоё нэвтрүүлэг гаргаад ингээд Монголынхаа ирээдүйд ингээд ирээдүй болох хүүхдүүдтэй туслаа тий ингээд хүмүүс тус нэмэр болгоод сэтгэлийн дэмжлэг үзүүлээ тийм гоо нэвтрүүлэг хийдэг ч юм би бас амар их дэмждэй шүү. Тэгээд та хоёрын влогийг бас үздэг. Хоёр бол амар гоё хосоо. Баярлалаа. За. За баярлалаа. За баяртай. За баяртай. Өмнөх одоо нөгөө багшийн заавчлагаа гэж тийм зүйл байхгүй гэр өөрөө энэ бүхнийг хийж авч байгаа энэ мундаг залуу байлаа. Тэгээд энэ залуугаас маш олон сурах зүйлс одоо манай ирээдүйн бас жүжигчнэр сурах сонирхолтой хүмүүс бол байгаа байх.
Тэгээд та бүхэн өсч ивэл доор хаягаар бас түүнтэй шууд холбогдох боломжтой. Ингээд өнөөдөр нэвтрүүлгийг үлээ авч үзсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлэгт маань дахиад өөр нэгэн орноос өөр нэгэн зочин оролцолноо. Ингээд бид та бүхэндээ онлайнаар зөвлөмжийг дамжуулж байгаа. Онлайнаар бид BBS-ээ суралцах боломжтой. Ингээд монголчууд BBS-ээ суралцаад хамтдаа сайхан ирээдүйн бүтээцгээе. Баяртай.